Метро хардаа хоёулаа энэ Лос Анжелесийн хамгийн алдартай номын дэлгүүр Last Bookstore руу оръё доо. Тэгээ л та. Like, subscribe дараарай. Бид хоёр ороод шууд аймар гоё байсан. Энэ номнуудыг хар даа. Би зураг авах гэж. Тэгээд бас би хүүхдүүдийн доорхыг хар даа. Аймар гоё харагдаж байгаа. Энэ зургийг хар даа. Энэ хажуу талаас нь харахаар зүгээр жирийн охин. Энэ талаас нь харахаар чөтгөрийн охин аймар. Энэ хүүхэлдэй хараа аймар creepy шүү дээ. Тэгээд хараа хөдлөхөөр нь хараа эзэн дээр нь барах шүү дээ. Ямар аймар юм те. You drove me and I drove. That made me angry. You dropped me and I broke. Энэ яадаг сандал юм бол сууж үзье. Oh, there you are. Okay. Yeah. Одоо би сууж үзье. I don't know. You want to turn your off? Шал тийм сандал байна. Эндээс гарцгаая. Oh. Энэ зураг аймар сонин харагдаж байгаа. Энэ хэдэн саяын эм байна шүү дээ. Энэ гар нь тасарсан юм байна шүү дээ. Энэ хүүхэлдэйнүүдийг хар даа. Хүүхдүүд тоглож байгаад хаячихсан хүүхэлдэйнүүд байна шүү дээ. Энд чи юу гэдэг вэ нөгөө хэрээ. Crow crow. Энэ чуу хараа аймар байна шүү дээ. Энэ зоос биш. Газар дээр Энэ нэг зоос автсан юм байна шүү дээ. Дээрэс нь харахаар бас маш гоё харагдаж байгаа. Хар даа энэ яг Harry Potter шиг харагдаж байгаа. Тэгээ доор нь номнууд зарж байгаа. Яагаад гэвэл номны дэлгүүр. Хар даа би юм бичиж байгаа. Тэгээ би юм бичиж байхад цаас нь хар даа нисээд байгаа. Арлан дээр байгаа номнууд бас тэгсэн нисэж байгаа. Энэ бас Harry Potter шиг байгаа. Тэгээ бид хоёрыг хар даа гайхаа харж байна. Метр бид хоёрыг хар даа. Доор нь бас маш сонирхолтой юмнууд байдаг юм байлээ. Энэ аймар гоё харагдаж байгаа. Ингээд энэ хар юмнууд ингээд салаад энэ газар дээр аймар том байгаа. Ханан дээр нь аймар их ном наадсан байгаа. Одоо гарах чинь. Энэ Last Bookstore гэж бичсэн байгаа. Бид хоёр дэлгүүрээсээ гараад алхаж чинь. Энэ номны дэлгүүр аймар сонирхолтой байлаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай. Subscribe, like.